хурлын дарааг ирхэн гүшүү дээ. Үндэсний хувийн наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлцэх асуудлыг улсын хурлын 2017 оны 2-р сарын 3-ны өдрийн нэгдсэн хуралдаанд шийдвэрлэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын хорооны 2017 оны 2-р сарын 7-ны өдрийн хуралдаанаар дээрх хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгээ явуулахад дараах санал дүгнэлтийг чуулган нэгдсэн хуралдаанд оруулж байна. Үндэсний хувийн наадмын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн үндэсний хувийн наадмын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн талаар улсын хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй бөгөөд анхны хэлцүүлгээр нь батлахыг хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ үндэсний хувийн наадмын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн үндэсний хувийн наадмын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.